Алсан туслах тоолонд чамайг гуйж байснаа би дурсаж. Шороо шуурах тоолонд чамаас салснаа дурсан. Хэдий 6 хоног ч гэлээ. Би чамд хайртай байсан. Магадгүй тэр чиний хувьд тэвэр жаргаснаар байж болно. Маргааш дахин тэр мандаж хэн нэг нэгийг үгнэ. Өнөөдөр тэр чамд хэрэггүй болж хаягдал гэж хаягдуулж. Маргааш ирнэ тэр цаг чи ойлгоно, гэхдээ бүр хойч сүлдэн. Хайр шантал хоёр дуурайсан сэтгэл зүрхээ би шархлуучаад салмааргүй байсан нулимсаа би арчин суугаад тайлбарлаж чадаагүй хичнээн их хайртайгаа би түнд ойлгохыг хүсээгүй байгалдаа чи тэр бидний хамт өнгөрөөсөн дурсамж чиний хувь замрыг би асуусангүй яахав дээ гэхэд чи гомж орсон чинь орхиод явсан надад хайртай гэсэн үг нь чир бид гэж тогтворсон байж үнэндээ чи тэгж хэлэхдээ надад торгосон байж. Байна үгүй энэ зүрх сэтгэл хөрсөн байна. Би харж байна тийм нэг аз жаргалыг тэндээс чи уурч байж миний чамд өгсөн сэтгэлийг гэж би тач тийм нэг өрөвдөлтэй залуу. Магадгүй тэр чиний хувьд тэвэр жаргаснаар байж болно. Маргааш дахин тэр мандаж хэн нэг нэгийг үгнэ. Өнөөдөр тэр чамд хэрэггүй болж хаягдал гэж хаягдуулж. Маргааш ирнэ тэр цаг чи ойлгоно, гэхдээ бүр хойч сүлдэн. Танай гадаа чамайг хүлээн хамт хичээдэг явж өгдөөний наран чамтай алхаж өдөр хичээлээс тааш айсан гаяа чамайг гэрчин дөхөж өгдөг байж орцон чин үүдэнд очиод гадаа жаахан суудаг байж хамт кино үзэж халуун кофе ууж тавуулаа өдөржин хамт байж нэг газар сууж дараа төгсөө салахын алдад тэднийг би хожуу таньлаа намайг чамтай учруулж өгсөн найзуудаа баярлалаа. Бороо жаахан тусалдаг шон би чамайг гуйж үлээ. Хариугаа 3 өдөр хүлээхдээ би сандарч үлээ. Чамайг кармалсан хүмүүс намайг чамд мууч үлээ. Хамт бороонд орох харагдтаа хийж өшөөлж үлээ. Чамаас ийм хариу сонсох чихэн аз жаргал байсан. 6 хоног хэд өршин миний баяр байсан байсан. Миний зүрхийг догдолтод хэлсэн үг чинь худлаа гэж үү? Хайртай гэдэг үгийг хүн тоглоомоор хэлж болно гэж үү? Магадгүй тэр чиний хувьд тэвэр жаргаснаар байж болно. Маргааш дахин тэр мандаж хэн нэг нэгийг үгнэ. Өнөөдөр тэр чамд хэрэггүй болж хаягдал гэж хаягдуулж. Маргааш ирнэ тэр цаг чи ойлгоно, гэхдээ бүр хойч сүлдэн. Би дагч байна үгүй энэ зүрх сэтгэл хөрсөн байна. Би харж байна тийм нэг аз жаргалыг тэндээс чи хуурч байж миний чамд өгсөн сэтгэлийг гэвч би тач тийм нэг өрөвдөлтэй залуу. Чи мэдгүй би чиний зүрхийг харж хондог байсан. Найзуудаа чиний тухай ярьж зөндөө санадаг байсан. Яхаа мэдэхгүй тэдэн чам сайн бослоо хэлэх тоолонд Тэгээд хуугаж амжилт хүсье гэдэг байлаа тэр болгонд. Гэхдээ хүн зоргоороо хүн сайн болж чадна гэж юу? Хуурамч чиний хувьд үнэ цэнтэй байж чадна гэж үү? Үнэн чи чамайг их хайр тийм амар олдоно гэж юу? Хайртай гэдэг үгийг хүн тоглоомоор хэлж болно гэж юу? Жаахан туслах тоолон чамайг гуйж байснаа би тусч бороо ширүүн орох тоолон чамтай хамт орсноо би тусаж бороо зогсож нар гаргаж чамайг зөвшөөрснийг тусаж шороо шуурах тоолон чамаас салснаа тусаж. Магадгүй тэр чиний хувьд тэвэр жаргаснаар байж болно. Маргааш дахин тэр мандаж хэн нэг нэгийг үгнэ. Өнөөдөр тэр чамд хэрэггүй болж хаягдал гэж хаягдуулж. Маргааш ирнэ тэр цаг чи ойлгоно, гэхдээ бүр хойч сүлдэн. Магадгүй тэр чиний хувьд тэвэр жаргаснаар байж болно. Маргааш дахин тэр мандаж хэн нэг нэгийг үгнэ. Өнөөдөр тэр чамд хэрэггүй болж хаягдал гэж хаягдуулж. Маргааш ирнэ тэр цаг чи ойлгоно, гэхдээ бүр хойч сүлдэн..